Чамдаа хайртай шүү л гэж хэлье дээ. Бүх зүйлийг минь зохицуулж ард минь бат байдагт баярлалаа, чамдаа хайртай шүү. За, танд халуун баяр хүргэе. За, энэ хүү цэцгийн маглаар. За, энэ хүү баярыг хуваалцъя. За, энэ хүү За, үүн дотор маш гоё захиа байсан. Тэгээд энэ болохоор хадам ээж, ах эгч нараас гэсэн байна. За, тэгээд энэ хүү захиаг уншаад юм. Гэрийн хойморт гэрэл цацруулсан наран бэр минь, гэнэн үрсийн тавилан тэгшилсэн хатан ээж минь, алдар тэхийн одонгоо энгэртээ гялалзаж, ариун хайраар өнөр өтгөн айлыг цуцлааж яваад охиндоо маш их баярлалаа. Тэнгэрээс заяасан нандин үрсээ элгэндээ тэвэрч хайраараа бөөцийлэн өсгөж, өнөөдөр алдар тэхийн одонгоороо энгэрээ мялааж буйд нь хадам аав, хадам ээж, эгч нараас нь баяр хүргэж байгаа юм шүү. Түмэн олон үрсийнхээ инээдрэх гэрээ дүргэж, эх хүний хамгийн нандин, хамгийн хүндтэй алдрыг хүртэж суугаа чи минь манай гэр бүлд ирсэн хамгийн том бэлэг шүү. Алтан энгэрийг чинь мялаасан төрийн одон чинь ариун хайрын чинь гэрч үрсийн чинь бахархал байх болтугай. Хайртай шүү, хүндэж хайрлаж явдیں шүү гээд. За, энэ хөө гоё хадам ээж, эгч ах нараас нь гээд. Баярлалаа. За, тэгэхээр та маань хайртай хүмүүстэйгээ сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой. За, бүгдэнд нь баярлалаа. Бүгдээрэнд нь хайртай шүү. За, бас нөхөртөө юу гэж хэлмээр байна бичлэгээр дамжуулаад. За, чамдаа хайртай шүү л гэж хэлье дээ. Бүх зүйлийг минь зохицуулж ард минь бат байдагт баярлалаа, чамдаа хайртай шүү. За баярлалаа. Тэгээ гэр бүлд нь аз жаргал хүсье. Баярлалаа. За.